төлөөлөлт суух, нэрийн хуудсан нүүр царай нь болсон. Монгол улсаас тухаарнд суух онц бөгөөд өрн эрхт элчин сайд хэмээхийн нэр хүндтэй хариуцлагатай ажилд томилогдох гэж байгаа сонгогдсон энэ дипломатууд, сонгогдсон энэ нэр дэвшигч нарт бүгдөөрөнд нь амжилт хүсье. Бас баяр хүргье. Тэг бүгдийг дэмжиж байгаа. Тэг хитгэн зүйлийг хийлье гэж бас бодож байна. Монгол улсынхаа нэр төрийг, Монгол төрийнхөө нэр төрийг дандаа өндөр төргөж явах хэрэгтэй. Өөрийнхөө нэр төрийг бодвол бас бүр сайн бодож явах хэрэгтэй. Одоо бол эхээс заяасан, эцгээс заяасан нэрээсээ илүү Монгол улсын онцгод бүрэн эрхт элчин сайд гэдэг энэ нэрээр чинь дуудна. Тийм учраас энэ нэр хүндийг өндөрт өргөж эх орноо сайн суртчилж ажилламаар байна. Монгол улсын нэр хүндийг тухайн оронд өндөрт өрөх ажил дээр онцгой анхаараа гэж хэлэх гэж байна. Гадаад харилцааг амьд байлгаарай. Бити унтаа байгаараа гэж өсөж байгаа. Очоо шингэждэг, алга болчдаг, эндээс томилогдохтой байх амлалт аваад явдаг. Очоод юу хийж байгаа нь бүү мэд. Ингээд таг шиг болчдаг, ийм битгий байгаараа. Их тийм хөдөлгөөнтэй, санаачлахтай. Хоёр талын болон бүх талын харилцаагаа урт хугацааны тогтвортой, найдвартай, эрх төвш, ижил төвшний харилцан ашигтай хамтын ажиллагааг бүх талаар өргөжүүлэн хөгжүүлэхэд одоо өөрийн бүх авьяас бэлэг, мэдлэг оюун, хүч чадлаа одоо дайчилж ажиллаарай гэж хүсэж байна. Би ягаад ижил төвшний гэж яриад байна гэхээр зэрэг харилцаа явахаар зэрэг нөгөөд үлдээ сайн хүн болохгүй тэгээ жоохон ижил төвшний харилцаа алдагдах юм шиг, алдагдаад байгаа юм шиг зарим харилцаанууд хаагдаад байгаа юм билээ. Энэ дээр онцгой анхаараарай. Гуравдугаарт нь гадаад хоригдсон байгаа Монгол иргэдээ дандаа эргэж тойрчоор эрхэн зөрчигдсэн байгаа хүмүүсийнхээ дандаа анхаарлынхаа төвд байлгаарай. Тэнд ажиллаж байгаа, амьдарч байгаа, тэнд тэдний иргэнтэй суучсан, тэнд сурч байгаа, бизнес эрхэлж байгаа бүх монголчуудаа нэгтгэж элчин сайдын яам дээр цуглуулдаг, уулзалт хийдэг, амьд харилцаа үүсгэдэг, тэдрээр дамжуулж бас давхар сурталчилгаа хийдэг ийм ажлуудыг хийгээрэй. Элчин сайдын яам гэдэг хаалттай нийгэм эсвэл хаалттай объект биш шүү. Элчин сайдын яам гэхээр бүх юм хаачгаад тэгээд нөгөө иргэдтэйгээ харилцаа нь байдгүй. Бусад элчин сайдын яамд одоо энэ Монгол Улс суугаа элчин сайдын яамд бол нэг иргэнийхээ төлөө, нэг аж ахуйн нэгжийнхээ төлөө, нэг бүтээгдэхүүнээ борлуулахын төлөө бол уухгүй явд юм биш. Энийг л их онцгой сайн анхаарах хэрэгтэй. Тэгжээж одоо олон талаар харилцаа өгч нэгж амжилт